Эрүүл мэнд эрхэм баян гэдэг. Улс орон бүр хүн амынхаа эрүүл мэндийг сахин хамгаалах ажилд өөрийн мэдлэг, оюун, ур чадвараа дайчлан ажилладаг эмч мэрэгжилтнүүдээс сурган мэрэгшүүлэх бодлого үйл ажиллагаа явуулдаг билээ. Манай улсын хувьд анх 1926 онд 26 Маранбиг Оросын эмч нарыг дагалдуулан орчин үеийн анагаах ухааны эрдэмтэд сургаж эхэлсэн нь эмнэлгийн ажилтнуудыг бэлтгэсэн анхны ажил болжээ. Тэр цагаас хойш төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн он жилүүдэд манай улс хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалах талаар олон үйл ажиллагааг хийж хэрэгжүүлж ирсэн юм. 1970 онд эрүүлийг хамгаалах яамны дэргэд байгуулагдсан статистикийн машин станц, 1985 онд эрүүлийг хамгаалахын удирдлагын эрдэм шинжилгээний төв, 1991 онд эмнэлгийн ажилчдын мэрэгжил дээшлүүлэх институт, 1993 онд эрүүл мэндийн удирдлагын сургалт эрдэм шинжилгээний ажил хийх төв зэрэг байгууллагуудыг байгуулж ажиллаж иржээ. Анагаах ухааны үндэсний хүрээлэнгийн эрүүл мэндийн удирдлага, зохион байгуулалтын чиглэлээр хэрэгжүүлж байгаа төслүүдийн гүйцэтгэгчид, эрүүл ах уй, халдвар, нyan судлалын үндэсний төвийн эрүүл мэндийн статистик мэдээллийн төвийг нэгтгэн эрүүл мэнд, нийгмийн хамгааллын яамны харьяа, эрүүл мэндийн удирдлага мэдээллийн төв болгон зохион байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлжээ. Төвийн бол одоо ханхны хамгийн зорилго нь юу байсан бэхээр ер нь бол одоо эрүүл мэндийн удирдах ажилтныг хэрхэн яаж одоо бэлдэх вэ гэдэг асуудал энд одоо хамгийн тэргүүний зорилт болж байлаа. Тэгээд одоо эрүүл мэндийн шийдвэр гаргадаг улсуудын бодлогын шийдвэр болоод одоо техникийн шийдвэр гаргадаг улсуудыг одоо чанартай боловсрогдсон зөв мэдээллээр одоо хангах асуудал бас нэг тэргүүн зорилтод болж явагдаж байлаа. За дээр нь бол энд бол одоо төрд ажиллах гэдэг юм уу, эрүүл мэндийн салбарт удирдах ажилтан одоо бэлтгэхэд нөөцийг яаж бүрдүүлэх үү, нөөцийг яаж бэлдэх үү гэдэг ийм одоо хоёр том чухал үйл ажиллагаа энд одоо явагдсан юм аа. За төвийн анхны бүтцүүл их цомхон байлаа. За тэр эмч нарын мэрэгжил дээшлүүлэх институтээс бол одоо тэр удирдлагын төв юмнууд нь бол одоо орж ирсэн. За дээр нь бол одоо статистикийн алба одоо орж ирсэн. За нөгөө нэг нь бол анагаах ухааны хүрээлэнд удирдлагын болоод эрүүлийг хамгаалахын зохион байгуулалтын чиглэлээр судалгаа шинжилгээ хийж ирсэн одоо баг орж ирсэн. Ингээд нэг 20 хүний бүрэлдэхүүнтэй одоо мэрэгжлийн үйл ажиллагаа явуулах нь бол 20 заваараа 20 хүрэхгүй хүний бүрэлдэхүүнтэй ингээд ажиллаа эхэлсэн. Бус төв нь эрүүл мэндийн удирдах ажилтан бэлтгэх, давтан сургах, эрүүл мэндийн тулгамдсан асуудлыг судлаж, салбарыг хөгжүүлэх загвар чиглэл боловсруулж, бодлого боловсруулагчид, шийдвэр гаргагчдыг мэдээлэлээр хангах чиглэлээр сургалт, судалгаа, практик, үйл ажиллагааг хэрэгжүүлсэн. Хүн ардынхаа эрүүл мэндийн манаанд өдөр шөнөгүй зүтгэж, алтан амийг нь алгандан багтааж байдаг эмч нарын мэрэгжлийг дээшлүүлэх гэдэг бол тухайн нийгмийн зайлшгүй хэрэгцээ байлаа. Техник, технологи шинжлэхтэй зэрэгцэн эмч нарыг төрөл бүрийн мэрэгжлийн сургалтанд хамруулах, нийгмийг эрүүл мэндийн бодит мэдээллээр хангах, эмнэлгийн удирдлага, үйл ажиллагааг боловсронгуулгах үйлсэд ханцгүй шамлан орлоо. Байгууллагын зорилго, үйл ажиллагааны чиглэл, өргөжин, тэлж, эрүүл мэндийн салбарт эмчилгээ, үйлчилгээний чанарыг дээшлүүлэх зорилгоор эмнэлгийн байгууллагыг магадлан идэвхжүүлэх, эмнэлгийн мэрэгжилтэнд мэрэгжлийн үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл олгох цоошин зорилтыг хэрэгжүүлж эхэлсэн байна. Энэ бол бусад дэлхийн улс орнуудын жишгт манай эрүүл мэндийн салбарын үйл ажиллагааг нийцүүлэхэд чухал алхам болсон. За нөгөө нэг шинэлэг том үйл ажиллагаа нь юу гэх зэрэг эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ үзүүлдэг байгууллагуудыг одоо магадлан идэвхжүүлэх гэдэг юм. Ер нь энэ магадлан идэвхжүүлэх гэж одоо Монгол даяар яриад байгаа энэ үйл ажиллагааны анхных нь бол одоо Монгол улсын эрүүл мэндийн салбарт магадлан идэвхжүүлэх үйл ажиллагааг нэвтрүүлснээр эхэлсэн зүйл байна. За бидний дараа бол одоо энэ мэрэгчлэлтэн зөвшөөрөл олгох, байгууллагуудад магадлан идэвхжил олох үйл ажиллагаа бол боловсролын салбар биднээс одоо туршлага авч хэрэгжүүлсэн. Тэгээ бусад салбарууд бол энийг одоо хэрэгжүүлж эхэлсэн ийм үйл ажиллагаа байна. Тэгэхээр энэ байгууллага бол бас ер нь энэ эрүүл мэндийн салбарт бол анхдагч шинэлэг юмнуудыг одоо нэлээд санаачилж, бий болгож
хэвшүүлсэн, салбарын хэмжээр мөрдүүлсэн ийм үйл ажиллагаа явуулсан байгууллага одоо ч энэ үйл ажиллагаагаа улам өргөжүүлээд явуулаад байж байна. Эрүүл мэндийн хүний нөөцийг чадваржуулах чиглэлээр эмнэлгийн мэрэгжилтнүүдийн төгсөлтийн дараах сургалтыг удирдан зохион байгуулах ажил үүрэг шинээр нэмэгдэж ирлээ. Үүнийг зохион байгуулахад эхлээд эргэцэн орчин бүрдүүлэх, үүний дараагаар сургалтын хөтөлбөр төлөвлөгөө боловсруулах, сургалтын орчин бүрдүүлэх ажлыг богино хугацаанд хийх шаардлага тулгарсан юм. Ингээд эрхэзэн орчин боловсруулсан тушаал 2000 оны 6 дугаар сард эрүүл мэнд нийгмийн хамгааллын яамны сайдаар батлагдсан гарсан. Сургалтын хөтөлбөр төлөвлөгөө боловсруулах ажлыг эрүүл мэндийн яамны мэрэгжлийн салбар зөвлөлүүдийн оролцоотойгоор эрүүл мэндийн яамны дэмжлэгтэйгээр боловсруулж, тухайн үеийн анагаах ухааны боловсролын зөвлөлөөр хилцүүлж 23 мэрэгжилээр резидентийн сургалтын төлөвлөгөө хөтөлбөр батлагдсан юм. Дараагийн асуудал бол эрүүл мэндийн байгууллагууд дээр сургалтын орчин бүрдүүлэх ажил байлаа. Энэ бол хөрөнгө хүч шаардсан ажил байсан ч манай эрүүл мэндийн байгууллагад идэвхтэй оролцож багшаа бэлтгэх, сургалтын өрөө тасалгаа, техник хэрэгслээр хангах ажлуудыг богино хугацаанд хамтран амжилттай зохион байгуулсан юм. 2000 он маань бол улс орны эдийн засгийн нэлээд хүндрэлтэй жилүүд байсан учраас эмч нар одоо резидентийн сургалтанд ирж суралцах явдал нь үндсэндээ зогссон байсан. Тийм учраас бол энэнийг одоо идэвхжүүлэх, хөдөө орон нутгийг мэрэгжлийн боловсон хүчин хэмжээр хангахын тулд энэ сургалтыг одоо санхүүжүүлэх юм зайлшгүй шаардлага гарч ирсэн. За энэ шаардлагын үүднээс бол эрүүл мэндийн сайд, сангийн сайдын хамтарсан төслийн дараах сургалтыг санхүүжүүлэх тухай ийм тушаал 2001 онд гаргасан. Ингээд 2001 онд гаргаад 2001 онд 140 сая төгрөг улсын төсөвт суугаад ингээд одоо төслийн дараах сургалтанд сурч байгаа эмч мэрэгжилтнүүдийн сургалтын төлбөрийг төрөөс даадаг. Байр, хоол, тодорхой унааны зардлынх нь тодорхой хувийг олгох юм тушаал гарснаар бол одоо нэлээд сургалтанд орох үйл ажиллагаа бол шинэ эхлэлийг олж тавьчихсан байгаа юм. За ийм асуудлууд бол зэрэг ингэж тавигдаж явсан учраас манай төгсөлтийн дараах сургалт бол их эрчимжсэн. Өөрөөр хэлбэл улсын хэмжээнд одоо ийм дэмжлэг тэтгэлэг одоо бусад салбарт байхгүй байгаад энэ салбарт бий болж орж ирээд ингээд явсан явдал бол энэ төвийн хөгжилд бол их тийм чухал хувь нэмэр оруулахаар ийм үйл явдал төдийгүй салбарын хэмжээнд одоо юм шин чухал үйл явдал одоо ингэж болсон юм байгаамаа. Эрүүл мэндийн сургалтын арга зүйн төв нь 30-аад хүнтэй, 3 тасагтай. Тухайн үедээ бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байсан бүхэл салбаруудын эрүүл мэндийн албан бус сургалтын хөтөлбөрийг боловсруулж, тэр боловсруулсан хөтөлбөрөөр мэдээлэл, сургалт сурталчилгаа хийж ажиллаж байсан. Тус төв нь 1998 онд эрүүл мэндийн удирдлага мэдээллийн төвтэй нэгдэж, эрүүл мэндийн хөгжлийн үндэсний төв нэртэй болоод 2000-ад оны ихээр орон нутгийн эрүүл мэндийн газруудад ажиллаж байгаа мэдээлэл, сургалт сурчилгаа хариуцсан мэрэгжилтэнгүүдэд чадваржуулах юм. Үүний хажуугаар бусад салбаруудыг татан оруулах, ард иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох, сурагч, өсвөр үеийнхэнд эрүүл мэндийн боловсрол олгох үндэсний хөтөлбөрүүд хэрэгжиж эхэлсэн түүхтэй. Энэ нь эрүүл мэндийг дэмжих хэлтсийн үндэс суурь байлаа. За эрүүл мэндийг дэмжих үйл ажиллагааг манайх амжилттай хэрэгжүүл тухайн үед эрүүл мэндийг дэмжих санг анх удаа одоо санаачлан хэрэгжүүлсэн. Аригт амхны одоо татварын тодорхой хувиар энэ дэмжих санг бүрдүүлж хүн амын эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, эрүүл мэндийн сургалт сурчилгаа явуулах, энэ үйл ажиллагааны санхүүжилтийг одоо нэмэгдүүлж улмаар одоо үйл ажиллагааны цар хүрээг өргөжүүлэхэд чухал алхам болсон. Энэ үед бол бид хүн 21 аймагуудад ажиллаж байгаа нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуул тэнд ажиллаж байгаа мэдээ сургалт сурталчилгаа хариуцсан мэрэгчлэлтэнгүүд, халдварт бус өвчний эрүүл мэндийн асуудал хариуцсан мэрэгчлэлтэнгүүд, тэгээд нийгмийн эрүүл мэндийн одоо гэлтсийн дарга нарыг бол авцарч энд юм бол чадваржуулах сургалтыг бол хийдэг байлаа. Нийгмийн эрүүл мэндийн талаар төрөөс баримтлах бодлогын хүрээнд засгийн газрын эрүүл аж төрөх ёсыг ард иргэдэд хэвшүүлэх эрүүл Монгол хүн аяныг зохион байгуулсан юм. Энэ ажил үр дүнтэй сайн хэрэгжсэн учраас эрүүл хүүхэд аян, эрүүл мэндийн дотолгоо зэрэг олон аянуудыг зохион байгуулахад эрүүл мэндийн хөгжлийн төв
голлох үүрэгтэй зохион байгуулж оролцсон. Шинжлэх ухаан, техник технологийн дэвшлийг салбар танитруулж, алсын зайн, оншилгоо, эмчилгээ, сургалтыг зохион байгуулж эхэлсэн. За манай статистик мэдээллийн үйл ажиллагаа бол бас бүсийнхээ орнуудын түвшинд бол бас нэлээд одоо сайн тогтолцоотой ийм систем гэж үнэлэгдэг. Одоо үргэлжлээд энэ алсын зайн оншилгоо, алсын зайн эмчилгээ үйлчлэгээний тусламж болон улам өргөжж энэ мэдээллийн технологийн орчин үеийн дэвшлиг одоо амжилттай нэвтрүүлж байгаа. За энэ бол бас уламжлагдаж, улам шинжлэгдэж байгаа үйл ажиллагааны нэг гэж үзэж болно. Мэдээлэл холбооны орчин үеийн технологиг ашиглан телемедицины үндэсний шилжээг байгуулан улмаар орон зай цаг хугацаанаас үл хамааран зайн технологиг ашиглан хөдөө алслагдсан орон нутагт зайнаас эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлэх зөвлөгөө өгөх, мөн одоо зайн сургалтыг зохион байгуулах, зайнаас эрүүл мэндийн одоо сургалт семинарыг үндэсний хэмжээнд зохион байгуулах ажлыг хийж хэрэгжүүлж эхэлсэн. Энэ үйл ажиллагаа бол анхдагчаар хэрэгжүүл засгийн газрын бодлогыг хэрэгжилтийг хангах нүүр их ажлыг хамжуулах зорилгод биелүүлсэн. Зайн технологи гэдэг бол интернетэд суурилсан мэдээллийг ханаас ч үзэж авч эмч нар бие биендээ зөвлөгөө өгөх болон нарийн мэрэгжлийн эмч нар хөдөө орон нутгийн одоо эмч нарт нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээ зөвлөгөөг зайнаас үзүүлэн мөн сургалтыг явуулж эмч нарын мэдлэг чадварыг дээшлүүлснээр ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулсан юм а. 2009 онд эрүүл мэндийн хөгжлийн үндэсний төвийг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эмнэлгийн тусламжийг удирдах газар зохион байгуулж, үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтцийг баталсан байна. Нийт 172 ажилтнтай болж үйл ажиллагааны цар хүрээ улам бүр тэлсэрлэл байлаа. Эмнэлгийн тусламжийг удирдах газрын бүтцэд эдийн засаг, технологийн, эмгэг судлалын, эмзэн албад нэмэгдлээ. Эрүүл мэндийн хөгжлийн төв нь эрүүл мэндийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын төв байгууллагаас засгийн газрын хэмжээнд хүн амын эрүүл мэндийн талаар гаргах шийдвэр, бодлогын баримт бичгүүдийн үндэслэлийг гаргаж нотолгоо мэдээлэлээр хангадаг хамгийн чухал байгууллага. 1996 онд эрүүл мэндийн удирдлага мэдээллийн төв нэртэйгээр анх байгуулагдаж байсан тус байгууллага нь үе үеийн засгийн газруудын үйл ажиллагааны чиглэлийн дагуу нэршлэн өөрчилж 1997 оноос 2000 онд эрүүл мэндийн удирдлага мэдээлэл боловсролын төв, 2000 оноос 2002 онд эрүүл мэндийн хөгжлийн үндэсний төв, 2003-аас 2004 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эмнэлгийн тусламжийг удирдах газар, 2005-аас 2007 онд эрүүл мэндийн хөгжлийн үндэсний төв, 2009-оос 2012 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эрүүл мэндийн газар, 2012 оноос одоо хүртэл эрүүл мэндийн хөгжлийн төв нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Бидүүг манай эрүүл мэндийн салбар бол технологийн дэвшлиг амжилттай нэвтрүүлж байгаа. Онцлогоо эмчилгээний орчин үеийн тоног төхөөрөмжөөр хангагдсан хязгаарынхаа сумуудад хүрч чаддаг одоо бүрэн хэмжээний одоо тоног төхөөрөмжөөр тоноглогдсон мэрэгчлээ боловсон хүчин нь одоо жил тутам өөрийнхөө мэрэгжлийн ур чадварыг баталгаажуулж байдаг. Эмнэлгүүд нь одоо магадлал итгэмжлэлд орсноор чанартай тусламж үйлчилгээг үзүүлдэг. Тэр утгаараа манай ард түмний эрүүл мэндийн үзүүлэлтүүд бол бас жилээс жил сайжирч, ялангуяа нэлхсэн эндэгдэл, эхийн эндэгдэл, халдварт өвчин, зарим халдварт өвчнийг бол бас тархалтыг зогсоосон, заримыг устгасан гэх мэт амжилтанд хүрсэн одоо ийм салбар болж хөгжиж байгаа. За энд бол манай байгууллагын оруулсан, манай хамт олонны оруулсан хувь нэмэр бол зохисоор үнэлэгдэж явдгаа гэж ингэж үздэг. Эмнэлгийн тусламжийн чанар үйлчилгээнээс эхлээд сургалтын асуудал, статистикийн асуудал, эрүүл мэндийн салбарын бодлогын хэрэгжилтийг анализ дүгнэлт хийх, улсын хэмжээний статистикийг нэгтгэх гэдэг ингээ бүх юмуд байсан. Энээс гадна одоо Монгол улсад үйлчилж байгаа эрүүл мэндийн салбарт үйлчилж байгаа бүх стандартыг тухайн үед энэ байгууллага боловсруулж энэ байгууллага гаргадаг байлаа. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн салбарт жинхэнэ утгаараа нэг газар нь бодлогыг хариуцдаг, нэг газар нь хэрэгжилтийг хариуцдаг, гүйцэтгэлийн хариуцдаг, түүнд нь хяналт тавьдаг ийм тогтолцоо руу орж байсан үед нь одоо энэ байгууллагыг удирж байсан даа үнэхээр таатай байдаг. Эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмч нараа
одоо энд бэлтгэдэг, мэрэгшүүлдэг эмчнэрийн болоод одоо байгууллагуудаа магадлал итгэмжилдэг энэ үйл ажиллагаа бол манай энэ төв дээр бол байсан. Ингээд аваад үзээд ингээд ярихлаар бол Монгол улсын эрүүл мэндийн салбарын хөгжилд тодорхой хувь нэмэр оруулж ажилласан энэ хамт олон бол одоо манай энэ хамт олон могон гэж ингэж бодож байгаа. Энэ байгууллагыг хүлээн зөвшөөрч энэ байгууллага бол бидэнд хэрэгтэй юм. Манай эрүүл мэндийн салбарт хэрэгтэй юм. Манай эрүүл мэндийн яаманд буюу одоо эрүүл мэндийн асуудлыг хэлсэн төрийн захиргааны төв байгууллагад хэрэгтэй юм гэдгийг одоо таних мэдэж гэдгийг ухамсарсны хувьд бол энэ байгууллагыг цааш нь улам хөгжүүлэх ийм бодлогын болон улс төрийн шийдвэрийг гаргаж байдаг. Тийм учраас бол энэ байгууллага маань одоо тийм хэмжээнд ажилдаг, тийм л одоо байгаасаа гэж цаашдаа би тэгж одоо бодож явд юм аа. Эрүүл мэндийн хөгжлийн төвийн эрхэм зорилго нь эрүүл мэндийн салбарын бодлого, хууль эрх зүйн орчныг боловсронгуйлгахад судалгаа, нотолгоон тулгуурласан статистик мэдээллийг бүрдүүлэх, эрүүл мэндийн салбарын хүний нөөц, техник, технологи, тоног төхөөрөмжийн чадварыг нэмэгдүүлэх, эмийн зохицуултыг хийх замаар хүн амын эрүүл мэндийн байдлыг дээшлүүлэхэд оролцсон байгууллагынхаа тасралтгүй хөгжлийг бүрдүүлэхэд оршино. Эрүүл мэндийн хөгжлийн төв өнөөдөр эрүүл мэндийн салбарын бодлогын судалгаа, дүн шинжилгээ хийх, статистик мэдээллийг нэгтгэх, боловсруулах, хайлагнах, эрүүл мэндийн байгууллагуудын эмнэлгийн тоног төхөөрөмжийн хэвийн үйл ажиллагааг хангах, хэрэглээг тооцох, цахим эрүүл мэнд, зайн ангаах ухааныг өргөжүүлэх, эмнэлгийн мэрэгжилтний төгсөлтийн дараах сургалт, мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийн болон мэрэгжлийн ур чадварыг үнэлэх, ёс зүйг сайжруулах үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх, эмийн зохицуулалтын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх гэсэн үндэсний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Судалгаа төлөвлөлт статистик мэдээллийн алба. Эрүүл мэндийн салбарын суурь судалгаа гэдэг хөгжлийн бодлогын гол тулгуур болдог. Тиймээс ч өнөөдөр эрүүл мэндийн хөгжлийн төв бүхий л төрлийн суурь судалгааг хийж, төр захиргааны байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Жил бүр эрүүл мэндийн үндсэн үзүүлэлтүүдийг олон улсын аргачлалын дагуу тооцсон, дүгнэлт хийж эмэгтгэл хэлбэрээр гаргадаг. Энэхүү эмэгтгэлд Монгол улсын мянганы хөгжлийн зорилтын эрүүл мэндийн үзүүлэлт, эрүүл мэндийн салбарын үндсэн үзүүлэлтүүдийг эмнэлгийн тусламж үйлчилгээний шатлалаар хүн амын өвчлөлийн болон нас баралтын тэргүүлэх шалтгаануудыг бүс нутгаар гаргаж, үндэсний хэмжээнд хэрэгжиж байгаа нийгмийн эрүүл мэндийн хөтөлбөрүүдийн шалгуур үзүүлэлтүүдийг тооцсон харуулдаг. Эрүүл мэндийн статистик бүртгэхэд боловсруулалтын H-Info 2.0 программыг H-Info 3.0 онлайн програм болгон хөгжүүлэн үндэсний хэмжээнд бүх шатны эрүүл мэндийн байгууллагуудад нэвтрүүллээ. Өвчний олон улсын 10 дугаар ангиллыг дөрөвдөгч тэмдэглэгээний сургалтыг үндэсний хэмжээнд мэрэгжил арга зүйгээр ханган зааж зохион байгууллаа. Эдгээрийн үр дүнд Монгол улсын эрүүл мэндийн статистик том мэдээлэл олон улсын төвшөнд хурлаа. Мэдээллийн технологи эмнэлгийн тоног төхөөрөмжийн алба. Мэдээллийн технологи эмнэлгийн тоног төхөөрөмжийн алба эрүүл мэндийн байгууллагуудын эмнэлгийн тоног төхөөрөмжийн хэвийн найдвартай үйл ажиллагааг хангах, цахим эрүүл мэнд, зайн ангаах ухааныг өргөжүүлэх хэрэгцээг тооцох, орчин үеийн мэдээлэл, холбооны технологид суурилсан үндэсний телемедицины сүлжээг өргөжүүлэн хөгжүүлж, эмнэлгийн мэрэгжилтний мэдлэг ур чадварыг цахим сүлжээнд суурилсан зайн сургалтаар дээшлүүлснээр иргэдэд үзүүлэх оншилгоо, эмчилгээний шуурхай байдлыг хангаж, хүртээмж чанарыг сайжруулах, салбарын мэдээллийн технологийн дэд бүтцийн тогтвортой хэвийн үйл ажиллагааг ханган, эмнэлгийн мэрэгжилтэнд мэдээллийн технологийн ур чадвар эзэмшүүлэх үйл ажиллагааг нэгдсэн зохион байгуулалтаар хангах үйл ажиллагаагаа зохион байгуулж ирлээ. Эмнэлгийн тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээний газар байгуулагдаж, чанар аюулгүй байдлыг хангах, хяналт тохируулгын бүтцийг анх удаа бий болгож, нийт 144 зүрхний цахилгаан бичлэгийн аппаратад ажлын байран дээр нь очиж шалгалт тохируулга хийсэн байна. Эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженер техникчдэд мэрэгжил дээшлүүлэх сургалтуудыг мөн зохион байгуулж байна. Эмнэлгийн мэрэгжилтний хөгжлийн алба.
Эмнэлгийн мэрэгжилтний хөгжлийн алба эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдийг дотоод болон гадаадын өндөр хөгжилтэй орнуудад мэрэгшүүлэх, мэрэгжил дэвшлүүлэх болон төгсөлтийн дараах сургалтуудыг амжилттай зохион байгуулж ирлээ. Төгсөлтийн дараах үндсэн болон төрөлжсөн мэрэгжлийн сургалт удирдагч эмч, совилогч нарыг сургам заах арга зүйн чиглэлээр сургалтанд хамруулж байна. Мөн резидент эмч нарын дунд ур чадварын уралдааны санаачлан зохион байгуулж төрүүлсэн баг хамт олныг гадаадын хамтын ажиллагаатай байгууллагад сарын хугацаатай мэрэгжил дээшлүүлэх курст хамруулсан нь үр дүнтэй ажил болсон юм. 2015 оны 12 дугаар сард зохион байгуулагдсан нийт резидент эмч нарын мэдлэг ур чадварын 20 удаагийн тэмцээнд шаасны улсын 3 дугаар төв эмнэлгийн evaluation баг 6 хүний бүрэлдэхүүнтэйгээр оролцож 1-р байр эзэлсэн байгаа. За тэгээд 1-р байр эзлээд бид бүхэн Солонгосын топ 5 эмнэлгийн нэг болох Samsung Medical Center-т 1 жилийн хугацаатаагаар мэдлэгээ дэвшлүүлэх ийм боломжоор хангагдсан. 2016 оны 6 дугаар сард манай багийн 4 гишүүн Samsung Medical Center дээр тус тусынхаа өөрсдийнхөө чиглэлээр мэдлэгээ дэвшлүүлээд ирсэн. 2012-оос 2016 онд нийт 32320 эмнэлгийн мэрэгжилтэнд мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл олгосон. Зөвшөөрлийн шалгалтын сорилын санг шинээр төрөлжүүлэн баяжуулж, зөвшөөрлийн шалгалтыг цаасааруулан цахимаар авдаг болсон орно хөдөө орон нутгаас телемедицийн ашиглан зөвшөөрлийн шалгалт авдаг боллоо. Ажлын байрны судалгаа хийж, төгсөгчдийг ажилд зуучлах, эрүүл мэндийн салбарт хөл тавьж байгаа шин залуу мэрэгжилтнүүдэд ажиллах урам зориг өгөх, мэрэгжилээр гадаад дотоодод суралцах, ажиллах боломжийг таниулах, мэрэгжлийн үндсэнийг эрхэмлэх үзэл бодлыг төлөвшүүлэх зорилгоор 2012 оноос эхлэн хөдөлмөрийн яармгийг жилбэр зохион байгуулж байна. Сул ажлын байрны мэдээллийг аймаг нийслэлийн эрүүл мэндийн газараас авч нэгтгэн байгууллагын цахим хуудсанд байршуулан эмнэлэг эрүүл мэндийн байгууллага, эмнэлгийн мэрэгжилтэнд мэдээлэл нь зуучилж, ажлын байраар ханган ажиллаж байна. Эмийн зохицуулалтын алба. Эрүүл мэндийн хөгжлийн төвийн эмийн зохицуулалтын алба эм зүйн салбарын статистик үзүүлэлт гаргаж эхэлсэн. Эм зүйн салбарын үзүүлэлт 2014 номыг эмхэтгэн гаргахад хамтран оролцож, эм зүйн салбарын үзүүлэлт 2015-ыг нэгтгэн байгууллагынхаа сайтад мэдээлсэн юм. Эмийн бүртгэлийн LiceMed программыг шинжилэн боловсронгуулгаж үйл ажиллагаанд нэвтрүүлсэн. Монгол улсын анхны GMP шаардлага хангасан Ivco эмийн үйлдвэрийн фентанийл эмийн бүтээгдэхүүний гэрчилгээ буюу копиг эрүүл мэндийн спортын сайдын 2015 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн 192 дугаар тушаалаар анх удаа олгосон. Ингэснээр фентанийл эмийг экспортлох боломж бүрдлээ. Өнөөдрийн байдлаар дотоодын эмийн үйлдвэрийн 88% нь өөрийн эмийн бүтээгдэхүүнээ улсын бүртгэлд хамруулад байгаа юм. Ivco тарилгын эмийн үйлдвэр бол 2005 онд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Энэ цагаас эхлэн бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эм үйлдвэрлэлийн зохистой дадлага GMP-г үйл ажиллагаанд нэвтрүүлсэн. Үүний үр дүнд бол одоо 2013 онд олон улсын сертифарм аудитын компаниар хангалттай сайн үнэлэгдэж олон улсын GMP-ийн батламжийг Монгол улсын эм үйлдвэрүүдээс анхудаа авсан байгаа. Мөн 2015 онд эрүүл мэндийн спортын сайдын тушаалаар үндэсний GMP-ийн батламж номер 1 батламжийг бол гартаа авсан байна. Тус албан чадварлаг, мэрэгэлсэн төрийн албан хаагчдаар төвийн тасралтгүй хэвийн үйл ажиллагааг хангах, тэдний ажиллах нөхцөл, нийгмийн баталгааг бүрдүүлэх, чадварыг сайжруулах, ажлын үр дүн, мэрэгжлийн төвшинг үнэлж дүгнэх, хэвийн ажиллах нөхцөл боломжоор хангахад дэмжлэг үзүүлэн ажилладаг. Тус төв нь хөдөө орон нутгаас мэрэгжил дээшлүүлэхээр ирсэн эмч, эмнэлгийн мэрэгжилтнийг байрлуулах байртай бөгөөд жилд 80 орчим хүнийг байраар хангах боломжтой. Мөн төвийн төв байранд 30-аас 40 хүн, 2 дугаар байранд 20, 25, 30, 60 хүний багтаамж бүхий сургалтын танхимтай бөгөөд 20 хүний багтаамжтай сургалтын танхимыг компьютерийн сургалт явуулах зорилгоор ижи бүрэн тогтчилсан. Эрүүл мэндийг дэмжигч байгууллага болох дэд хөтөлбөр боловсруулан 2015 оны 9 дугаар сарын 4-ний өдрийн А83 дугаар тушаалаар батлуулж үйл ажиллагаагаа хэрэгжүүлэн
ажиллаж байна. Гадаад харилцаа. Эрүүл мэндийн хөгжлийн төв өнгөрсөн 20 жилийн хугацаанд гадаад дотоодын олон байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Япон улс, Бүгд найрамдах Энэтхэг улс, Оросын холбооны улс, Бүгд найрамдах Солонгос улс, Бүгд найрамдах Хятад ард улс зэрэг эрүүл мэндийн салбар өндөр хөгжсөн орнуудад эмч мэрэгжилтнүүдийг мэрэгшүүлэх, мэрэгжил дээшлүүлэх сургалтанд суралцуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Азийн хөгжлийн банк, JICA, COICA байгууллагуудтай хамтран эмч эмнэлгийн мэрэгжилтний төгсөлтийн дараах хөтөлбөрийг шинжлэх, мэрэгжилтнүүдийг чадварчуулах сургалтуудыг өөрийн орондоо зохион байгуулж байна. Бид үндсэн 3 чиглэлээр эрүүл мэндийн төвтэй хамтарч үйл ажиллагаагаа явуулж байна. Эхнийх нь бол эрүүл мэндийн хөгжлийн төвийн сургалт зохион байгуулах чадварыг сайжруулах зорилготой ажиллаж байна. Дараагийн гол ажил нь төгсөлтийн дараах сургалтын тогтолцоо, бас резидентийн сургалт, тасралтгүй сургалтын хөтөлбөрийг сайжруулж, сургагч багш бэлтгэх үйл ажиллагаа явуулна. Үйл ажиллагааны 3 дахь чиглэл нь Загвар аймгаар сонгогдсон орхон болон Булган аймагт төгсөлтийн дараах сургалтын тогтолцоог сайжруулах явдал юм. Эрүүл мэндийн хөгжлийн төв өнгөрсөн 20 жилийн хугацаанд эрүүл мэндийн салбарын бодлогыг хэрэгжүүлэх, эрүүл мэндийн удирдлага мэдээлэл, тогтолцооны судалгаа болон статистик мэдээллийг боловсруулан түгээх зэрэг эрүүл мэндийн салбарын хүний нөөцийн хөгжилд оруулсан хувь нэмрийг та бүхэн манай киноноос үзлээ. Манай байгууллагад туслаж дэмжсэн төр засаг, эрүүл мэндийн яам болон гадаад дотоодын хамтрагч талууд хувь хүмүүст нийт хамт олондоо баярлсан талархснаа илэрхийлье. Манай төвийн үйл ажиллагаа өнөөдрийн амжилтанд хүрэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан үе үеийн ажилтан албан хаагчдад, хамтууд, удирдлагууд та бүхэндээ 20 жилийн ойн баярын мэнд хүргэж Монголын нийт ард түмэндээ эрхэм баян эрүүл мэндийн аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. 20 нас гэдэг хийж бүтээх ориглон хүсэл тэмүүллээр хөглөгдөж, ирээдүйд итгэлээр зориглон ордог эдэр нас. 20 жил гэдэг хийсэн ажилдаа дүгнэлт хийж, эргэцүүлж, ирээдүгэн төлөвлөн хөгжил дэвшилд тэмүүлдэг нэгэн мөчлөг. Эрүүл мэндийн салбарын хөгжлийн төлөөх 20 жилийн хийсэн бүтээснээ бид төмөн олондоо тайлагналаа. Эрүүл Монгол хүн, эрүүл нийгмийг бүтээхийн төлөө, эрүүл мэндийн салбар, эмч, эмнэлгийн мэрэгжилтний хөгжлийн төлөө хамт дан тэмүүлсэн он жилүүдийн урсгал хөвөрсөөр. Эрүүл мэндийн салбарын амжилт ололтыг магтъя, эрдэнэт хүний төлөөх ариун үйлсийг алдаршуулъя.